Хаяж хүмүүний хэрэгцээнд өрцөн үед кагуци хэдэн туслахаар явшээ. Өвчин их болон хожуу аль ч үед эмчилгээний үйлдвэртэй. Насан туршид болон 3 стейшнээс бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагуци. Гэр интернет дараа төлбөрт багцтай боллоо. Гэр интернет. За үзэгч та бүхэнд орой мэндийг хүргэе. Өнөөдөр 2018 оны 4-р сарын 10-ны өдрийн мегмар гараг Улаанбаатар хотод оройн 18 цаг тэгдэг минут. ТВ-студийн 1-р сугараад FM 103.6 төлөвлөгөөнд хамтарч энэ цаг мөчид Монгол коммент нэвтрүүлгийг орон даяар эхлүүлж байна. Улс их орны нийгмийн эдийн засгийн хүрээлэлд яригдж өрнөж байгаа гол асуудлуудыг тэргүүлэгч мэдээллийн вебсайтуудын бичний эдлснээр үзэгч та бүхний санал оролцоотой ярилцдаг Монгол коммент нэвтрүүлэг өнөөдөр товлсон цагтаа болцсон газараа та бүхэнд хүрэхэд бэлэн байна. Цагаа тааруулаад дэлгэцэндээ ойртож зугаараа. Та бүхний санал оролцоог ТВ-с Монгол гэсэн манай албан ёсны пэйж нэвтрүүлгийн эхлэлээс төгсгөл хүртэл онлайнаар шууд цензургүй дамжуулахад бэлэн байна гэдгийг тодтогч уламжлая. За халуун өдөр байна. Маш олон асуудлууд яригч дэлгэц чинь байдгүй. Одоо асууна. За нарийн янзлах гэж байгаа бох тийм. Одоо асуудал яригдлаа. Монгол Улсын ерөнхий сайд тасн чимдийн сайхан бэлэг Монгол улс Монгол оронд ирлээ гэдэг мэдээлэл гарлаа өнөөглөө. За ерөнхий сайд тасн сайхан бэлэг Монголд буулаа гэхдээ зэрэгцээд ерөнхий сайд тасн сайхан бэлгийг саатууллаа гэдэг мэдээлэл явлаа. За үүний араас бас Монгол Улсын их хурал дэх одоо олонхын бүлэг буюу 65-ын бүлэг их хурлын нэр бүхий дахиад нэг гишүүний бүрийн эрхийг дүүдэгэлзүүлэх тухай асуудал яригдаад эхэллээ гэдэг ийм учир битүүлэг зүйлийг ярьлаа. За энэ нь хинбэ гэдэг таамаг бас энэ сошиал орчинд нилээд явлаа. За Монгол Улсын ерөнхий сайд Баавгийн уулзалтанд оролцож байгаа гэсэн мэдээлэл явж байна. Үүнтэй зэрэгцээд Монгол Улсын ерөнхийлөгч бас хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн төв байртай тэр барилгын үйл явцтай танилцлаа гэдэг мэдээлэлүүд явлаа. За бас л одоо залуучууд хар тамхи мансууруулах бодис хэрэгжилж байгаа зочдууд баригдаж ийм. Ер нь одоо ингээд сайнтай муутай олон асуудлууд ер нь захим ертөнцийг өнөөдөр ёстой 50 байлгасангүй гэж хэлж болохоор байлаа. Их олон асуудлууд яригдж байна. Олон сэдв асуудал хөндөгдөх учраас аль болох товч тодорхой нэвтрүүлгээ бас цагаан химнээд явахгүй бол реклам нэмэгдэжээ гэсэн ийм мэдээллийг найруулагч чивдээр өгчихсөн. Тэгэхээр урайгаа хэлээд эхлэе гэсэн бодлоо. Дэлгэцсэн хизээ янзлагдах юм бэ? Одоо янзлагдана уу? За асуудал байхгүй. Асуудал байхгүй гэж хэлж одоо сэтгэгдэл бичиж байгаа хүмүүсээс чи сэтгэгдлээ уншаач. Урайгаа хэлчихв. За. Монгол комментэд нэгцгээе. За одоо эн чи яа гэсэн үг вэ? Намайг жаргаал гэсэн үг болчлоо тийм. Тэр янзлахгүй болох шин ч нөгөө лайваар хурж байгаа учраас үзэгчд бас санал сэтгэлдээ бичих гэж байгаа, ирүүлэх гэж байгаа тийм оролдлого зөндөө байж байгаа шүү дээ. Ингэж юм их сонин юм сонслоо. Өнөөдөр Монгол Улсын засгийн газар эрх баригч нам дээр ямар асуудал яригдв гэсэн чинь энэ орон сууцны урьдчилгааг 5% болгоё. Хүүгийн 5% болгоё, урьдчилгааг нь 10% болгоё гэдэг ийм санал ороод ирлээ. За энэ нөгөө ямар арга хэмжээ ямар төсөл хөтөлбөрийн хүрээнд хэрэгжиж байгаа гэсэн шинэ Улаанбаатар гэдэг ийм төсөл эхлүүлэх гэж байгаа гинэ. За энэ 8% зээлтэй хүмүүс нь 5%-оор шилжиж болох юм ба? Энэ мэдэхгүй. За ийм дэлгэрэнгүй мэдээлэл бол ирсэн. Надад бол тэр нь сонирхолтой шүү. Энэ бол одоо 8% зээлэнд хамрагдсан хэдэн мянга лээ 320 мянган иргэн хамаатан болчих. Одоо яасан гэсэн чинь гэр оролт амьдарч байгаа айл өрхөд чинь урьдчилгаа 30% босхийг давж чадахгүй бай. 30% босхийг давж байгаа нь 8% чинь хүүг шалгуурыг дийлэхгүй байна гэдэг ийм асуудал яригадаад одоо ямархуу нөхцөл байдал дээр эхний алхмыг хийж гэсэн чинь урьдчилгааг 10% болгоё. Байрны урьдчилгаа 10% бай. За нэг 50 сая төгрөгийн үнэтэй байрахад 5 сая төгрөг төлөөд урьдчилгаа өгөөд тэг хүүгийн 5% болгоё гэдэг энэ бол маш том боломж байхгүй юу? 8%-аас 5% гэдэг чинь бүтэн 3 бүхэл хувийн зөрүү гараад ирнэ гэдэг бол амьдралд илт мэдгэтгэхэр л ийм зүйл л дээ. Гэхдээ нөгөө нэг одоо 8%-ийг тооцож байгаа аргачлалаараа хэвээр явах юм бол бас л хэцүү. Бас хэцүү. Гэхдээ нэг ийм зүйлийг ярьд юм байна. За одоо яасан гэсэн чинь энийг бол арилжааны банкуд дэмжиж юм байна.
Энэ замдыг зөв. хаа очиж муу мухагаараа дуудуулан барин энэ удаа тарин банкуд иргэний тал шийдвэр гаргаж арилжааны банкуд шийдэж одоо шийдэхдээ яасан гэсэн зээлийн их усруу шийдээд өгчгөл гэдэг ганц шаардлага тавьж байгаа юм. Тэгээд банкуд бол саналаа тавьсан гэж байна. Одоо Монгол Улсын эзэн газар нөгөө банктайгаа харилцаа ярилцсан шүү дээ. Бид нар ингээ гэр оролтынхоо иргэдийг нэг 5% урьдчилгаатай юм орон сууцны дийлэр 5% хүүтэй орон сууцны дийлэр хангах гэдэг юм гэхээр санхүүжилтийн яах вэ гэхэд ингээ засаг хэрэг шүү дээ. Банкуд санал тавьсан юм байна. Ийм нөхцлөөр ингэж санхүүжүүлэх боломж байна. Эхний ээлжинд 8% зээлэнд хамрагдсан байгаа иргэдийн иргэн төлөлтөд явж байгаа шүү дээ. Иргэн төлөлтөөс нь 5% зээлийг буцаагаад гаргаж санхүүжүүлэх боломж байна. Ганцхан шаардлага байна. Засгийн газар баталгаа гаргаад өччих. Энэ тохиолдолд банкуд татгалзах юм аа гэж. Өөрөөр хэлэх юм бол энэ удаа арилжааны банкуд их оронч шийдвэр гаргаж штэ. Энэ 8% иргэн төлөлтч одоо арилжааны банкудад л очиж байгаа үстэй. 8% нь аваад байх юм бол банкнд ашигтай. Мөн үү? Тэрийг 8-аараа аваад байх сонирхол байвал байж болно. Гэхдээ энэ удаа бас нэг иргэнлэг ийм шийдвэр гаргаад их оронч гэдэг юм уу нэг ийм хандлагаар банкуд бас асуудал таандаж үгүй би баярлаа сууж байна. Банк дандаа л нэг муугийн дээд муухайгийн туйл байх хэрэгтэй юм биш шүү дээ. Тэгээ 8% зээлийн санхүүжилт ингээ эргээд банкудад төвлөрж байгаа шүү дээ. Энийг хэрвээ засаг баталгаа гаргаад өгөх юм бол бид нэр буцаагаад 5% зээлийн чинь санхүүжилт болгоод их усүр болгоод олгож болж байна гэж. Одоо ингээд засаг банк хоёрыг ойлголцсон. Одоо үгүй банкнаас зээл авах хүн олдохоо болцсон учраас банкнууд өөрсдийнхөө зах зээлийг бодож байгаа. Нөгөө талдаа тэр чинь тийм байхгүй. Эрэлт нийлүүлэлтийн хуулиараа энэ асуудал шийдэгдэл явж байгаа шүү. Бид нар надад бол одоо чинь банкны тийм том мэдээлэл юм алга мэдлэг. Гэхдээ юу харагдаж байгаа гэхээр ганцхан зүгээр логик их энгийн зүйл шүү. Банк бол 8%-аар зээлээ аваад байвал аваад байх нь сонирхолтой. 8%-ийнхаа зээлийг аваад авсныгаа 5% зээл болгоод буцаагаад гаргая гэдэг бол банкнд ашиггүй байж байгаа. Ашиггүй ч яах вэ? Олж байгаа ашиг нь багасж байгаа. Юу гэж харагдаж байгаа гэхээр ийм л юм болж байгаа. Нөгөө чиний ихэнд асуудгийг хамгааж байгаа байхгүй банк. Өөрөөр хэлбэл одоо 8% зээлтэй байгаа иргэдийг засгийн газраас журам гараад батлагдаад явчих юм бол 5% зээл рүү оруулахгүй байх арга биш үстэй гэдэг л нэг боломжтой байна. Ойлгож байна уу? Одоо чи 8% зээлтэй, би 8% зээлтэй. Чи битэрийг 5% зээлэнд оруулахгүйгийн тулд чи битэрийг хаашаа 8% зээл авсан юм чинь энэ хоёроос 8%-аар авъя. Гэхдээ дараагийн одоо хинийч байдгийг те Батад Оржогийн авах зээлийг тэрнээс 5%-аар өгье л гэж. Одоо зээлтэй байгаа 8% зээлтэй байгаа нөхдүүдийг ингээд золиосоор нь дуусгах юм. За ямар та ч нэг юм аятайхан их гэрэлгээтэй мэдээлэл гөө нийтэлтэй. Үгүй энэ чи ахиц юм шүү те. Уг нь болоод ахиц юм шүү те. 8% зээл 8% хүүчин 5% болоо буураад ирлээ. 30% урьдчилгаа чинь 10% болоо буураад ирлээ. Бас олон одоо энэ босгод авч чадахгүй байсан залуу гэр бүлүүдэд аав ээж нар ах эгч нарт бол боломж олдож байна гэж би харж байгаа юм. Ийм нэг мэдээлэл гөө. Ямар муухай удаа яриад байгаа өнөөдөр чинь. Цагш амар явсан шүү дээ. За, Ньюсмен туулын эрг дагуу 28 газар эзэмших эрхийг цуцалтаа. Бид ийм байхгүй юу? Ийм байх ёстой юм. Уг нь. Төр гэдэг ингэж ажиллаж явах ёстой юм. Хууль гэдэг ингэж хэрэгжиж байх учиртай юм. Яг 28 газрыг энэ хатан туулгуудыг хамгаалж байгаа тэр холбоот хөдөлгөөнүүд нийтэд танилцуулсан. Хэвлэлийн урал хийгээд Монгол төр шаардлагаа хүргүүлсэн. Энэ байгууллагуудын газар эзэмших зөвшөөрлийг цуцалж байна. Энэ 28 газар бол үндсэндээ нэг нэр бүхий хитгэн иргэнийх байдаг юм. Энэ Ньюсмен дээр дэлгэрэнгүй мэдээлэл байж байгаа. Дандаа нөгөө эргэтэн дагтнууд. Дандаа сайд дарга нарын нөгөө халаас хитвчний хүмүүс. Энд бол жирийн иргэн газар авсан нэг ч тохиолдол алга. Ингээд туулыг дуусгах гэдэг энэ нөхцөл байдлыг таслан зогсоё гэд ямар ч байсан Монголын төр бас одоо нэг монголчуудынхаа нийслэлчүүдийнхаа уух устдаа байлгах хувьцааны талд нь нэг шийдвэр гаргаж өгч байна. Баярлалаа. Ньюсмен дээр дэлгэрэнгүй байна лээ. За энэ эвдэрч орхигдсон газруудыг одоо нөхөн сэргээгээд ийм асуудал бас хөндөгдөөд эхэллээ. Гөөгөв дээр яригдчихэв. Маш их газар байгаль орчис үүдчлээ. Энэ бүхнийг нөхөн сэргээж явъя. Монгол оронд энэ байгалийн баялаг гэдгийг чинь хараал туслаа. Мал бэлчих нутаггүй боллоо. Малчд бууцгүй боллоо. Хөдөө орноттой. Хот ороондоо бөхсөрөх зайгүй боллоо. Байж болох газрууд нь бүгд эвдэж сүйдсэн. Тэгээ нөгөө баахан нөгөө байгаль орчинд ийм зүрх нөлөө үзүүлсэн компаниуд нь нөхөн сэргээлтэд хийлгүү гараа явчихсан энэ нөхцөл байдлыг энийг одоо засъя гэж байгаа юм байна. Засахтаа яах вэ гэхээр 188 тэрбум төгрөгөөр засна гэж. Гөөгөв дээр байна. Одоо юу ч гэж хэлмээрээ энэ уул уурхаа дагсан энэ их олон жилийн малталт ухалтын чинь үр дүн энэ юм бай. Ингээд иймэрхүү мэдээлэлд явна. За гол асуудал руу орно. Item-ийн сайт ерөнхий сайд тасан сайхан бэлгийг саатуулж ирсэн гарч өгтөр мэдээллийг нийтэлсэн.
Авилгатай тэмцэх газраас ерөнхий сайд тасан чимэдийн сайхан бэлгийг оюутлогоо хөрөнгө оруулалтын гэрээ болон далдуурхай санхүүжилтийн төлөвлөгөө Дубайн гэрээтэй холбогдуулан сэжигтнээр татаж шалгаж байгааг мэдээсэн. Ерөнхий сайд тасан сайхан бэлэг Америкийн нэгдсэн улсад байсан бөгөөд авилгатай тэмцэх газраас түнд дуудах хуудас илгээсэн. Тэгвэл ерөнхий сайд тасан сайхан бэлэг дуудсан хугацаанд буюу өчигдөр Монголд ирсэн. Өнөөдөр авилгатай тэмцэх газарт мэдүүлэг өгсөн бөгөөд түүнийг прокурорын зөвшөөрлөөр таслан сэргийлэх арга хэмжээ авч төр саатуулсан талаар их сурвалж мэдээллээ. За тэгээд дуудсан. Байцаалт авъя гэсэн, байцаалт өгөх гээд очсон, прокурорын бичиг үзүүлж танилцуулаад саатуулсан. Ингээд баяр цогтын хамттаар саатуулан шалгах ийм үндэслэл үрдлээгээр ингээд явлаа. За энэ хэрэг одоо яаж шийдэгдэх гэдгийг Монголын 3 сая 200 мянган иргэн харж байгаа хүлээж байна. Аль аль үеийн ямар улсуудтай холбоотой ямар асуудлууд яригдж байгаа вэ гэдгийг одоо бол маш их тодорхой харж болохоор болж байна. Энэ бол оюу толгоон гэрээтэй хөрөнгө оруулалтын гэрээтэй холбогдуулан гэлээ шүү. Ингээд энэ үндслүүдийг бүгдийг гаргаад ирлээ. Айтом цэгийн сайт дээр байгаа. Одоо нэг зүйл байна. Баярыг яах юм? Энэ Австрийн энэ намууд нэг ийм сонин хөгийн нөхцөл байдалтай байна. Одоо ингээд ийм царай хардсан байдлаар бас асуудал хандж болохгүй. Хамт байсан шүү дээ энэ хүмүүс. Тэр гэрээг чи хамт байгуулалтсан. Зоригтыг яах юм? Гэт ингээд ярина. Юу нэг юм барьцсан юмыг бол үнэхээр уг нь ярих дургүй юм. Эсвэл чи шудраг асанд нийцэхгүй шүү дээ. Одоо манайхан бити буруу зүргээр ойлгоор би энэ сайхан бэлгэд хүнийг өмгөөлөөд хамгаалах ямар ч тийм юм алга хэрэг хийсэн байдаг юм бол тэрэндээ тохирсон ял шийтгэлээ үрхэл учиртай байдаг юм болсоод ч байх юм байхгүй. Энэ хүний хийсэн хэргийг Монгол мэдж байгаа. Түмэн харж байгаа. Одоо шүүх ямар шийдвэр гаргах юм бэ гэдэг л ийм нөхцөл байдал харагдчих. Шүүх гэснээс шүүгчин өөрөө маш их мапант туулсан бас. Одоо энэ оюутлогын асуудал яригадаад ингээд ийм нөхцөл байдлууд үүсээд явхаар ямар асуудал дээрээс нь яригдж байгаа нөхөр энэ одоо байгаа Монгол улсын шүүх энэ нөгөө элбэг дорж гээж хүний ийм шудраг бусаар бүрдүүлсэн энэ баг энэ хэргийг үнэн зөвөр шийдэж шүүж чадах уу гэдэг ийм асуудал дахиад бос ирж байгаа. Шүүгчдээ чи ёс зүйн хэмжээ хэр байна гэдгийг энэ их хурлын гишүүдчин төрүүлжсэн дэлгээд нэгэд яриад эхэллээ. Шүүхтэй шүүх засаглалтай холбоотой хууль бус хуудуутай ийм үйл ажиллагаа болгон өдөр тутам бид мэтийн хүмүүсээр ингээд амжаад нийтэд хүрч байна. Тухайн үед төр өдөржсэн энэ хүний бүрдүүлсэн энэ шүүх засаглал одоо энэ хэргийг шийдэж чадах уу? Өөрөөр хэлэх юм бол элбэг дорж дүүгээ ялж чадах уу гэдэг асуултыг их товч бөгөөд ард түмэн олон нийт асууж байна. Яг ялгаа байхгүй. Яг ялгаа байхгүй. Ардчсан нам дээр ийм зовлон үүсэж байгаа Эрдэнэт дарга бүлгийн дарга яриа сууж ирсэн. Чи санаж байна нөгөө хөвлийн урал хийгээд. Дан манаа намын нүхтийг нэр зохон ялалж хорж цагдж байгаа шудраг биш байна. Ардын нам их яагаад баярыгаа барихгүй байгаа юм? Яагаад зоригтойгоо саатуулахгүй байгаа гэдэг зүйлийг ярьж ирсэн үү? Ярьж ирсэн. Одоо тэгвэл энэ дээр яах юм? Одоо өнөөдөр улсын хурлын гишүүн ган тулгын бүрийн эрхийг төдөлгөлзүүлэх асуудлаар хуулийн төсөл өөрчлөлтөөр болж байгаа юм шүү дээ. Ингээд засгийн газар руу хүсэлт хүргүүлсэн байсан. Энэ хүний чинь бүрийн эрхийг төдөлгөлзүүлж болохгүй байна гэнэ. Тийм хуулийн мухардалд орсон байна гэд ингээд тэр нөхцөл байдлыг өөрчлөхөр болж байгаа. За ингээд энэ ингээд явах юм. Гэхдээ тэгвэл одоо энийг яах юм? Муратыг. Эч баг өчнөө настаа намтаа хүн байж шүү дээ. Тэрний энэний буруу зөвөх юм алга шүү дээ. Яг энэ оюутлогын гэрээтэй холбогдуулаад баяр зогт гэдэг энэ дандаа манаа намын угшилтай улсуудыг ялж ийн гэж байгаа шигэ Ацнам өөрийнхөө энэ одоо юу гэдэг энэ чинь баг нэг садист гэх юм уу баг гаж донтой юм шиг ийм үйлдэл үзүүлсэн хүн байж шүү дээ. Яг энэ хэрэг яригдж байгаа шиг бас л ийм барьцааны байж болж шүү дээ тэгвэл. Яагаад Ацнам мураатай ярихгүй? Би бүр яг алтны их сурвалжаас сонслоо. Өнөөдөр дахиад нэг гишүүний бүрийн эрхийг төдөлгөлзүүлэх тухай асуудал чуулганы нэг зурагдаанаар орж ирэхээр болж байгаа юм байна. Тэр нь одоо Мурат гишүүн мөн гэдэг ийм нөхцөл байдалд итгэцэн явжсэн биш байна. Тэр энэ бол бас байж болж байгаа зүйл үгүй юу гэдэг. Энд чинь яг юу гэсэн үг юм? Ийм хандлагаар бас асуудалд хандаад байж болмооргүй л. Ай мэдээ цэгийн мен дээр байна лээ. За энэ нэг үйл явдал боллоо. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвийн барилгын үйл явцтай танилцж байгаа юм. За энэ барилга байгууламжийг ингээ барьж ийн, бүтээж ийн, босгож ийн, гадны хөрөнгө оруулалтаар их гэрэл хийгээтэй сайхан хийж байна. Хүүхдэд одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд оруулж байгаа маш том хөрөнгө оруулалт уу. Яг арга байхгүй. Энэ дээр одоо хийх юм алга үнэхээр сайхан. Энэ одоо видео бичлэгтэйгээ бүрэн бүрэлдэхүүнээр энэ сурвалжлага 24 цагийн мэдэр байж байна.
За төрийн тэргүү үзэлгүй яах вэ? Үр хүүхдийн ирээдүйн хөдлөө санаа зовоод явж байгаа сайшаалт. Гэхдээ нэг асуудал байна. Бид ийм барилгатай юм штэ уг нь. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн нэрийг барьж авсан газар байдаг штэ. Тэн дээр нь барьсан маш өндөр том давхар барилга байгууламж байж идэг штэ. Тэр нь одоо юу болов гэдгийг энэ нийслэлчүүд харж байгаа штэ. Шонкор таавар гэдэг. Энд одоо хөгжлийн бэрхшээлтэй яг хүүхдэд зориулсан ямар үйл ажиллагаа явуулдаг? Би бол орж гараа зөндөөд л ингээл явж илээ. Тэнд бол баар паб байна, бильярд, одоо теннис юу гэдгийг ингээл тэгээд энэ улс төрийн том нам хүртэл өөрөө ороо суулаа. Тэг өчигдрийнхоогоо мартаал өнөөдөр дахиад хөрөнгө өрөөд явах юм. Жишээ нь хоёрдугаарт нь энд одоо маргааш дахиад нэг нам ороо суучихгүй гэдэгт бид яаж итгэх юм? Баригдаад дуусныхын дараа нэг хариуцлага тооцдгүй юм чинь. Нэг булангийг гаргаж өгөө. Тий. Булан гаргаж өгөхгүй байсан ч болж шээ. Одоо тэнд бол буланч байхгүй шээ. Нэг булан байдаг гэсэн шээ. Байхгүй тийм би мэдгүй. Тэр нэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд хэвлэлийн уралд хийжсэн чинь санаж гин үү? Эцэгчүүдтэйгээ төлөөлөл нь болж ирээд аргаа барцсан гуйжсэн. Та энэ олон тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн гэдэг их. Тэр олон тэрбум төгрөгөөр барьсан байшин аваа яваа. Бид нэр газар дээрээ л үлдээ. Газар дээрээ бид нэр хүн амтнаас гуйж байгаа нэг жижигхэн цултхны юм бариад авчиж гуйж ирсэн шүү дээ. Тэгээ энэ юуг харуулж ирэх? Дэндүү муухай хариуцлага голчлаа. Манай Монгол төр өөрөө ийм муухай хариуцлага голчлаа. Өчигдрийн алдаа болгоныг уучлаад яваадах юм бол маргаашийн алдаа болгон үргэлжлэх тийм л зам байна шүү дээ. Маргааш энд одоо нэг нам ороо суучих болж шүү дээ. Яа тэ хариуцлага тооцохгүй юм чинь. Тэгээ ийм нөхцөл байдлаар явж болохгүй байхаа. Би зүгээр юу гэдгийг ерөнхийдөө чи өнөөдөр болж байгаа процедур арга хэмжээний шүүмжлэх гэж байгаа юм биш. Гэхдээ бид нар ч бас нэг юмд хариуцлага нэгтгэдэг баймаар байна шүү дээ. Хэдэн жил ийм задгаа явах юм бэ? Хичнээн жил хуйлгүй юм шиг ингэж амьдрах. Аль нам ирэхвэр чинь тэр талдаа л ашигтай ингэж тоглолтыг хийгээд явдаг. Энэ ч мөр утгаа алдчих. Жирийн иргэдэд энэ хуулийн чи хатуу чанга дарамт ямар айхтар гэж юм гэдгийг бодож үзд юм. Дүүр нэг зориуд хэлмээр санагдаад. Маш олон иргэд бол ерөнхийдөө чи энэ өнөөдрийн энэ арга хэмжээнд дээр лайк дарсан мэл. Би ч дэмжиж чинь. Гэтэ одоо болио л доо. Хэдэн жил одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн барилга барих юм. Зөвхөн ганц энэ биш байхгүй. Би зүгээр энэгээр л дайж хэлж байгаа болохоос угаасаа Монголын төр ийм болчлоо л. За ингээд асуудлууд байна да, байна арараасаа. За сэтгэлдээсээ явуул юу? За Баянзүр дүүргийн 16 дугаар хорооллын шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын 48 дугаар байрны дээврээс ус гоожод 6 жил болж байна. Жил болгон гэртээ цусар хийгээд хавар болоход ус гоожод их юм аа. Энэ мэддэг застдаг юм байна уу гэж байна. Багнуурт богоноор нь хятадууд орж ирж байна гэж юунаас болоод байна даа л гэсэн байна. За энэ түрүүний жид бол туслаад байна гэсэн. Авах арга хэмжээ болж яагаад 2018 онд Олимпийн аваргууд дамлсан байр Сэрдам Бадрууган нарт дамлж юусэн байр шүү дээ л гэсэн байна. За сонгон харган дүүргийн 9 дугаар сургууль арай дэндүү байна шүү. Багш нар нь дандаа л ажил дээр хичээлээ муу заадаг дэндүү байдаг гэсэн. За энийг та батлах нотлох юм тань ирүүлээрээ. Ингээд биччих бол амархан байдаг. За энийгээ тэгээд батлаад нотлоод за ингээд тэдний өдөр тийм хүмүүс ингэсэн тэгсэн гэдэг зүйлүүд энэ ирүүлэхгүй бол энэ хүмүүс чинь тэгэл эргээл хүрээд ирнэ шүү дээ. Тэр энэ үнэн үү гэдэг зүйл асуугаад байгаа хүнд би зүгээр их сурвалж хэлээд өгч чадахгүй. Шуурхай цэгийн сайт дээр байна шүү. Монгол Улсын их хурлын гишүүн Нямдорч, Цэндийн Нямдорч дахиад нэг гишүүнийг ялдагдагчаар татцсан асуудал орж иж мэдхнэ гэдэг ингээд яг байж байгаа шүү. За энэ хүний амнаас гарч байгаа үгнийх айхтар худлаагүй байлгүй. А мэдээж энэ хэрэг эдний намын бүлэг дээр яригдсан байна гэдэг бол мэдээж ардсан намын гишүүн биш болж таарах нь. Тэгэхээр мурат биш болох нь. За ингээд энэ 65 дотроос дахиад нэг гишүүний бүрийн эрхийг төдөлзүүлэх асуудал яригдж байгаа. Их сурвалж нь энэ шуургай амин дээр байна. Зур ороод үзэж болж байгаа шүү. За нэвтрүүлэг давталтаа оройн тэг цагаас суулгаж болохгүй юу? Маргааш өдөр нь 12 цагт ажил дээрээ байж таарад байх юмаа гэсэн байна. За баярлалаа. Манай ерөнхийлөгч Путин шиг цөөхөн хэдэн бүсгүүчүүдэд 20 хангийг татан болгож чадах болов уу? Энэ асуудлыг хөлмөр өнөө хоёроо үнэхээр өрөвдөлтөй өр хөвгцтэйгээ хамт байж чадахгүй Монгол ээж нарыг харахад сэтгэл өвдөж байдаг юм аа л гэсэн байна. За овоодоо төртэй болох нэ гэсэн байна. Одоо шууд хорчгол доол гэж байна. Шинэ 7 хоногийн мэндээ ганцлагыг яагаад цааргалаад байна? Энэ гэмтэй хүмүүсийн толгойг илж болохгүй гэсэн байна. За баяраас бүгдээрээ айх юм аа. Бүгдээрээ барьцаанд орчихсон юм биш үү? Шүүхэд идэхэд хэцүү шүү гэсэн байна. Гал намжаах жүжиг байх үедээ сайхан бэлэг баяр цогт хоёр гэсэн байна. За энэ балер мураад гандлах хоёр бүрэн ирэхээсээ татгалзах хэрэгтэй штэ гэсэн байна. За бэлгээ бүж хоёрыг 20 оны сонгуульд нэр дэвшүүлнэ л гэсэн байна. За юм байна. Хоёлаа явдаг юм уу? Их хөрхөн ийм зураг мураг хэвлүүлж яваад. Шудраг улсын хонглыг хааж илбэг дөржиг
барьж хорих хэрэгтэй байна шүү гэсэн байна. За гудамж чээх цэр нусаа хаягсан хүмүүсийг хамгийн их шийтгэж өндөр торгуул тавиа салхинд хийсэд хүмүүс өвдөж байна шүү дээ л гэсэн байна. За Эрдэнэ байр болсон юм уу болгоод за ингээ хүмүүсээ сэтгэлээ жоохон соёлтойгоо бичээжээ. Хараал багтаал биш. Төв янзаар ингээ хүмүүсийг бас хилж ярих юм аа. За юм баримттай нотлоготой дээр тийм үү? Юм баримттай сайхан. За би шүүгчдийг яагаад хэргийг шудрах шүүж чадахгүй байгаа юм бэ гэдэг нөхцөл байдлыг үндэслэхгүй гүтгэж хэлэхгүй. Монгол Улсын их хурлын гишүүн Нямбатар тодорхой баримт үндэслэлтэй гаргаж ирээд ярьчихсан. Араас нь асуудлууд үргэлжилж байна. Шүүхийн ерөнхий зөвлөлт чинь өнөөдөр хэлэлцэж байгаа асуудал ийм. Мэдв. Албаны унаг гэх товдлоо ашигласан шүүгчид цахилгын хэрэг үүсгэх. Гудам манад шүүгчдээс олон машин төгөн байдгүй юм л шүү дээ. Энэ нэг тийм ялгаа байна шүү дээ. Шүүгчд машин цуглуулад байдаг, прокурорууд байр цуглуулдаг. Жишээ. Тэгээ шүүх прокурор хууль хяналтын байгууллага чинь энэ шийдвэр гаргах энэ хууль хэрэгжүүлэх шатанд байгаа энэ нөхдүүд чинь хууль зөрчдөг байхаар бид шудраг ёсыг яг хаанаас хайх юм бэ? Энэ дэр байж шít шүүхийн ёс зүйн ороо энэ сарын 6-ны өдөр хуралдаад 2 шүүгчид цахилгын хэрэг үүсгэсэн. Гомдол хяналт хилцэх энэхүү хуралдаанаар 7 шүүгчид холбогдох гомдлыг хилцсэн. 4 гомдолд холбогдох 4 шүүгчид цахилгын хэрэг үүсгэхээс татгалзаж нэг гомдол хилцэх хуралдааныг хойшлуулсан. Шүүхийн шийдвэрийг хуулийн хугацаанд албажуулаагүй, талуудад гардуулаагүй гомдлын дагуу шүүгчид цахилгын хэрэг үүсгэсэн. Албаны унаг хувийн зориултоор ашигласан зохисгүй байдал гаргасан гэх үндслээр дахиад ёс зүйн асуудал үүсгэсэн. Ийм шүүхтэй бид нар. Энэ чи ганц шүүх шүү дээ. Одоо энэ прокурор байж байгаа. Энэ Эрдэнэ туяа гэдэг прокурор, Улсын ерөнхий прокурорын газрын хилцээний хяналтын прокурор гэж байгаа. Үнэхээр томорцсон. Үнэндээ л амар. Би нэг зүйлийг хэлье. Сэтгүүлч өөртөө зориулж асуулт асуудаггүй. Хизээч тийм байдгүй. Ганцхан өөртөө зориулж асуулт асуудаггүй. Та хэдэн асуулт асуусан байсан ч энийг олон нийтэд мэдээлэл хүргэж байгаа юм байна гэдэг үүргийг хүлээж аваад хариулах үүрэгтэй. Тэгээ прокурор хүний одоо чинь сэтгүүлчдэд гаргаж байгаа характерыг хараараа заа. Нариулагч энийг бариад өгөөч. Аа за. Нэг л асуултаа чи. Юу олон юм асуудаг. Соосо. Сэтгүүлч асуулт асуухаар ингэж. Нэг л асуултаа чи. Юу олон юм асуудаг. Адгийн наацхийн жишээ нэг ёс зүйн юм байна уу энэ хүнд? Тэр сэтгүүлч штэ. Хідэн асуулт асуухад тэр хүн өөрөө л мэдгэлтэй. Та хариулахгүйгээ л өөрөө мэдэх байхгүй юу? Алинд нь хариулах, алинд нь болох уу гэдэг юм мэдэх байхгүй юу? Үнэхээр том багууз. Энэ юуг харуулж ийн гэдэг зүйлийг л би үзэгчдийг маш сайн бодож ойлгоорой гэж хэлж байгаа. Үнэхээр энэ шүүх прокурор энэ хууль хяналтын байгууллагууд чинь зүгээр л энэ ард иргэдийн баг үндсэндээ төрийн хуулийн дээр сандалчиж. Тэр байгаа байдал нь тэр гаргаж байгаа харьцаа ийм байна шүү дээ. Одоо ингэж хэлснээр жишээ пүүжээ битэр ямар дарамт төрхийг би мэдэхгүй байна. Юу олон юм асуудыг чи нэг л асуулт асууж. Гэхдээ тэр сэтгүүлчийн нэгийг асуух уу, хоёрыг асуух уу прокурор та шийддэггүй юм байхгүй юу? Хоёрдугаарт нэг зүйл хэлдэг шүү дээ. Энэ сэтгүүлч хэвлэл мэдээллийн хэрэгслийн ажилтан гэдэг чинь өөртөө зориулсан асуулт хизээж асуудаггүй юм. Ийм сонин явцгүй ямар их өөртөө ихтэй яасан их эрдцсэн бардцсан яваа юм. Асуулт боломжч тэр болон гардаггүй. Харин тийм. Та нар ингээ баригдсан дээр чинь аль болох олон мэдээлэл авах гэж асууж байгаа. Энэ хэдэн асуулт 5 асуулт авч үлдэхийг л хичээж байгаа шүү дээ. Тэгээ чи нэг зүйлийг бод. Энэ хэдэн телевизийн микрофон. Заран ямар ч байсан 10 телевиз бай. Энэ олон телевизийн сэтгүүлчдтэй харьцаж байгаа характер нь энэ заа энэ прокурор хүн. Зүгээр одоо нэг гинтэн одоо сэжигтэнтэй яаж харьцах нь. Сэтгүүлч хүн шүү дээ. Мууд сайн чинь сэтгүүлчд асуулт асууж байхад ийм байдлаар хандаж штэ. Тэгэхээр зүр нэг иргэн одоо юу гэдэг нэг хулгайн хэрэгт зэзэглэж байгаа шижигдэн одоо прокурор дээр очлоо. Энэ яаж хүлээж авах нь? Би энэ хүний ганцхан энэ хүний нэр төр талдах гэж зориуд зохион байгуулалтаа ийм огт үзүүлээгүй шүү. Зүгээр энэ одоо хуулийн байгууллагуудад байж байгаа ёс зүйн хэм хэмжээ гэдэг чинь хүртэл адагтаа ийм болчих. Энд чинь зүгээр жирийн иргэнийг бол алах нь байна шүү дээ. Ийм хандлагаараа. Энэ бол бараг л дийлэнх прокуроруудын гаргаж байгаа нийтлэг хандлага байхгүй характер. Гайгүй аятайхан сайхан залуучууд бий. Бас таньж мэдэх тийм үнэхээр одоо тэр өргөсөн тангарахтаа үнс зүтгэж байгаа залуучууд байгаа. Энийг үгүйсэхгүй. Ер нь болвол маш их эрттэй байна. Үнэхээр бяртаа байна.
Энэ хэвлэл мэдээлэл сэтгүүлчтэй ингэж харьцдаг төрийн тэргуунч байдгүй юм, засгийн тэргуунч байдгүй юм, ингэж сэтгүүлчдийн асуултны тоог зааж өгдөг их хурлын даргач байдгүй юм. Энэ бол зөвхөн шүүгч прокуроруудаас гарч байгаа хандлага шүү. Би энэ ханаас хааж хэлж. Монгол улсын ерөнхийлөгчөөр ингэж загнуулж үзчихсэн сэтгүүлчийг би сонсоогүй. Чи юу олон юм асуудыг нэг л юм асууж. Хэвлэл өргөжлөө мөлөө бол шорт байсан юм байна. Тийм байна. Тэгээ энэ хүмүүс бол зүгээр би бол та нарыг яавал яадаг хүн шүүл гэсэн байр сууриас л ханддаг болцсон юм байна л да ерөөс. Чи энийг юу гэж бодож байна? Энэ бол зүгээр л надад юу харагдсан гэхээр энэ төрийн дампуур л байхгүй ялцар. Нэг хүний ихлүүлсэн энэ гачин дэглэм тогтолцоо энэ хууль сахиул хууль хэрэгжүүлэхийн шатанд бол одоо ингээд ийм юу шиг үргэлжилж штэ. Мапын бүлэглэг шиг явж штэ. Энэ тогтолцоо хизээш тасрахгүй юм штэ. Одоо юу гэдэг энэ АТГ энэ шүүх, прокурор, тагнуул одоо юу гэдэг энэ тусгай бүх чигүүргийн байгууллагууд ч өөрсдөө яг л ийм хэмжээнд ирлээ шүү дээ. Одоо нэг хүн гарч ирэл их хурлын танхим сууж байгаа бүгдийг загнацдаг. Ийм болцсон байхгүй. Нэг байгууллагын нэг газрын дарга хийжсэн хүн ингэж сууж байгаа л ингэж сууж байгаа л хүндлэн сууж байгаа. Яа хэрхэн? Яг би ярьчих яах вэ? Гэ байж эдгээр чин төсөөлж байгаа юм. Хоёрдугаарт нь Монгол төрийн чадамж ийм хэмжээнд иртлээ унсныг илтгэж байгаа юм. Төрийн түвшээдийн байж байгаа авир юм. Одоо өнөөдөр энэ АТГ цэгмэн дээр байна. АТГ цэгмэн рүү орохоор нэг салбарыг удирдахжсэн хоёр сайдын хэрүүл байна мэд үү? Үнэхээр одоо юу гэдгийг үзэгчд өөрсдөө дүгнэ. Үндэл нэрээс хил хүггүй болтол авчих. Ийм хулгайч чинь төвчээд чамаагийн сайд хийлгээд байхгүй шүү чин зөргөө. Нүд чи яагаад эргэлдээд байгаа юм бэ? Нааш агарал та. Төрийн ордонд одоо чинь ийм хэрүүл явж шít. Тэгсэн чинь нөгөөх нь эргүүлээ ярьчих. Чин зөрг. Гэхдээ намтай хоёроо наад уурч яасан ч удаан гардыг. Төрийн ордонд одоо нөгөө хууль батлах тэр нөгөө дээд ирэхгүй байгууллагын танхимд явж байгаа процедур. Тийм байхгүй. Ийм хулгайг төвчөөд энд өөрөө чи сайд болгоод энд сууж ийн гэвэл тийм байхгүй. Шин зөргөө. Нэгч төгрөгийн сангийн чөлөөт үлдэгдлийг 9 өрөө шилжүүлэх юм байна. Нэмж. Тэгж ойлгох уу? Гэхдээ яагаад нүд чи эргэлдэ наашаа гачтай. Чиний одоо уур одоо яасан ч одоо удаан арилдаггүй уур үү те. Ийм л юм яригдаа сууж байна. Энэ өдгөө одоо ийм одоо битэрээс ярьдэн шүү дээ. Тэр газрын дарга байсан хүн нь ерөнхий сайдтайгаа чуулганы танхимдэр юу гэж хэллээ. Үндэл юм утгаалт чинь тий. Би одоо пүүжиг тэрл энэ нэвтрүүлгийг өдөр болгон ийм давтамжтай гаргаж байхдаа би пүүжиг наашаа хараач гэж хэлж үзээгүй. Нүд чи яагаад өөртөө шараад байгаа. Яагаад наа гар утсаа байж байгаа наашаа хараач гэж ярьж үзээгүй. Гэхдээ би тэр юу ч биш шүү дээ. Төрийн ямарваа нэгэн сэтэр зүүцэн дунд доод чатны шалбан тушаалт юм шүү. Та нөхөд үлгэрлэл байхгүй юу? Үндсэн хуулийн дээр чинь заагаад өгсөн байж байгаа шүү. Монгол улсын их хурлын гишүүн гэж хэмбэ? Монгол улсын засгийн газрын гишүүн гэж хэмбэ гэдэг ингээ байж байгаа шүү. Ард иргэдийн олон нийтийн амьд үлгэр дуурайлал нь байхгүй. Ийм хүн. Наа нүд чи яагаад эргэлдээд байгаа нааш хараач. Гэсэн нөгөөх нь өмнөөс нь нэмчихсэн. Үгүй наа уурч одоо ямар ч удаан гарт энэ хоёр одоо яг юун дунд орцсон. Байна уу гоо. Зя. Сайн хоёроо 20 оны сонгуульд бэлгээ бие даан нэр дэвших хэрэгтэй шүү л гэсэн бай шүү. За ойлголт удаан марталт түргэн хүн л байх та тэгэл уурсан байхаа мэдлэг боловсрал ёс суртахуун ёс зүйн хэм хэмжээгээл харуулж байна гэсэн байна. Дээрлэхүү дээрэнгүү прокурорыг халах хэрэгтэй. Педгэр цадсан амтан байна өө л гэсэн байна. За намайг хэн хэлэх вэ? Нохоо хэн сахав гэдэг шиг эзэн мөнгө ихэцсний шинжээ гэсэн байна. Сэтгүүлж ажиллаа хийж байгааг хүндэтгээд багс асуултанд нь хариулцгаж чадамжгүйгээл харуулж явах юм даа л гэж байна шүү. Тэр чадамжгүй биш. Надад бол том байгааг нь илэрхийлж дарагдсан. Үнэхээр амар байна л гэж. Би бол энэ прокуророос айлаа газар. Энэ прокурор өрөөндөө дуудах юм бол одоо тэгээд ёстой бараг хяргаач юм шүү. Хин нь хэмбэ гэдэг нь энэ хүн амьд жишээ өөрхөө биеэр харуулж байна л гэсэн байна. Яасан даварсан амт юм бэ? Ийм минутыг төрөөс зайлуулмаар байгааг нэрэл сэтгүүлч хүнштэй. Тэгэхэд зүгээр нэг иргэнийг бол барьж зодох юм байна л дөө. За бэлгийн үнэхээр зөв ярьж байна гэсэн байна. Хууль зүйн сайд нэмд орж
баяр цагт хурц элбэг дөрснөрийг шалгаж хориоч ээ л гэж байна. За хүний сэтгэлийг бүтнээр нь уншиж өгвөл яасан бэ? Хагас дутуу уншвал ямар хэрэг байсан бэ гэд. За би товч гаргацтай биччихвэл бүтэн л уншиж шүү дээ. Аль болох олон сэтгэл уншихыг хичээж байгаа. Ерөнхий агуулга нь уншигдсан бол тэгэл ерөнхийдөө болж ийна л гэж би үзээд байгаа шүү дээ. За амлалтаа хэрэгжүүлээч. Тэр биш давг гişүнээ цаг хугацаа явсаар байна л гэсэн байна. Ямар ч албан тушаал дээр байгаа хүмүүс ихэнх нь хамраас өгчгчээ. Энэ ажлыг хийж байгаа болоод л цалин авч байгаа үстэй. Тэгэхэд хүмүүст ажил хийж өгснөөхөө төлөө бас гар харж муухай хаашилж байна. Чаавас та гэсэн байна. За ард түмнийг доромжлох юм да. Нэг ийм юм байна пүүжийн сүүлийн үед энэ хандлага одоо юу гэдэг төрийн байгууллагуудаар энэ яам тамгын газраар явахаар ямар асуудал вэ гэхээр нэг ийм дунд доод шатанда үнэхээр тэнгэр амьд болчих. Зүгээр л төрийн ажил хийж байгаа шүү дээ. Нэг газрын дарга юм уу, нэг хилцийн дарга болчгороо тэгээд за тэр өөр газраас иржээ баг. Одоо бурхнаас ирсэн юм ааш. Гэхдээ гэтэл тэр бүтэл салбар удирж байгаа сайд нь болохоор аятайхан хөвтөөхөө ойлголцоотой ч болох юм. Тэр доод дунд доор нь байгаа нөхдүүд баг өөрийн сайнд ирсэн шүү. Гэхдээ та намын сайнд л ирсэн шүү дээ. Намын сайнд ирчээл ерөөсөө нэг ийм сонин юм байгаа байхгүй юу? Манай иргэд ч гэсэн битээ ийм муухай хүлцэнгүй байл. Би бол энэ дээр иргэдийг буруутгах чинь. Та бүхний ийм муухай хүлцэнгүй бүх юмыг хүлээн зөвшөөрдөг ийм нэг тийм номхон морь шиг явсны чинь эцэст эднэр ингэж ийм агаар дээр амьдарч байгаа байхгүй юу? Асуудал гаргасан төрийн албаа хаагч болгоныг холбогдох шатанд нь мэдгэж явах хэрэгтэй. Тантай зүү бусаар харьцаж байгаа үйлдэл болгонд нь тохирсон хариуцлагыг нь үүрүүлж явах хэрэгтэй. Эд бидэнд үйлчлэх үүрэгтэй юм. Төрийн албаа хаагч гэдэг бидэнд үйлчлэх үүрэгтэй юм. Бид тэднийг цалинжуулж байгаа юм. Яагаад ийм жижигхэн ийм прагматик юмыг ойлгодог юм бэ? Зүгээр л бидний татварын мөнгөөр цалинжиж байгаа. Өөр хин ч биш эднэр. Яг адилхан биднэртэй адилхан мах цусан биетэй яг л адилхан хүн. Өөр бодгаал биш байхгүй юу? Одоо нэг ийм газрын дарга болцсоныгоо нэг ийм өөргөө ойлгочих. За баг хүний нүүр л барах юм чи дээшээ л ингэж байж та. Тэр хамраа сүхэн гэж яриад байдаг чинь тийм бодтой юм л шүү дээ. Би зүгээр хамраа сүхэн гэдгийг тийм яж утгаар нь хэлдэм болгосон чинь үнэхээр хамран дэвшилчтэй юм. Зарим нэр багын шатны уруу бүдэрч үйтэй гэж бодмоор дэв шаарддаг. Ийм юмыг бол бид нар бас амар өгшүүлж байгаа маа. Тэгээ өнөөдөр бас ийм асуудал ирсэн. Энэ мэдээлэл технологийн үндэсний парк гэдэг бас IT парк гэдэг. Үгүй ийм байж ивэл яах юм? Ажилтнууд нь байранд доото тоглож байдаг байвал яах юм? IT паркийн одоо ажилтнууд гэж байгаа. Энэ мэдээлэл технологийн үндэсний паркийн үйл ажиллагааны чиглэл алдагдж байгаа гэд залуу үйлчдийн нөгөө хосны скул өнөөдөр мэдээлэл хийсэн. Тэднийг хийж байгаа мэдээлэл захиргаа удирдлагын хилцээний дарга, үйлдвэрчний хэвлэлийн одоогийн дарга, тэгээ тус паркийн ажилчид хэвлэлийн баг хурлын танхимд энэ хэвлэлийн урал хийж яхад дайрж орж ирээд божигносон байгаа юм байна. Тэгээ энэ нөхдүүдийн үйлдэл нь бүгд ерөөсөө юутай байх? Баримттай байна. Энэ хар. Жишээ нь энэ бол ажлын цаг доото тоглож гин үү, тоглож байна. Монгол улсын цорын ганц мэдээлэл технологийн үндэсний парк буюу манай IT парк. Энд юу хийгдэж явах ёстой? Энд ямар ажил явж явах ёстой? Ер нь. Энд нөгөө хятадын WeChat шиг бид нар өөрсдийнхөө програмыг хөгжүүлж явах ёстой, тийм үү? Facebook-ыг орлоход Марк Зукерберг гэдэг нэг нөхөр уурн хүрээд нэг өдөр Facebook-ыг хаахад тэрийг орлох Монгол сүлжээд энд яригдж байгаа ёстой. Дамалцсан баахан түрээс төлбөр татаас тэгээд нэг явдггүй баах улс төр өөр юм байхгүй. Ийм болцсон нөхцөл байдлыг нь илчил дэлгэхээр зэрэг үнэхээр төгт. Одоо эдгээр ч үйлдвэрчний байгууллагатай байсан юм билээ. Үйлдвэрчний байгууллагатай байж байгаа тэр нь тэргүүн лавсрын гэдэг хүн байсан. Гэрт нь очиж баг зодч нүд үн тамдын урах шахуу юм болж жогод тамх тэмдгийг булааж яваа юмсан. Одоо асуудал үүсэх гээд тэгэхээр зэрэг яадаг вэхээр амар муухай улс төр хийж байгаа байхгүй. Лавсрынгийн тамх тэмдгийг булааж авангуудлаа оронд нь лавсрын гэдэг өөр лавсрын гэдэг хүн авчираа тавьчихсан. Тэгээ нөгөө дээд газар руу хил ам хийх гэхээр нөгөө лавсрын байж байгаа юм шиг байгаад байдаг. Ийм явцгүй нэг ийм одоо болчжээ залуучуудаа IT паркийг залуучууд удирдах байгаа л байлгүй. Би мэдэхгүй юм ямар усууд байгааг үнэндээ. Энэ Icon цэгийн сайт дээр маш сайхан гаргалгаад бичиж нийтлсэн байл. Ингэж ажиллахгүй найзуудаа. Энэ чи ямар компьютер тоглоомын төв биш үү? Би хэллээ шүү дээ. Хятад гэхэд тэр үндэсний WeChat гэдэг энэ үндэсний сүлжээг яаж хөгжүүлсэн байна? Энийг одоо монголчууд хэрэгжилж штэ. Манайхан Улаанбаатар хотод WeChat ашиглаад байна шүү дээ. Та нарын хийх ажилчууг нь энийг орлох монгол програм байж идэг юм шүү. Дүнэн явцгүй нэг ийм нөхцөл байдлууд байх юм. Тэржээд дараа нь энэ даврлууд үргэлжлэнэ. Үндэсний соёл амралтын хүрээлэн хотын захиргаанаас тэрбум төгрөг нэгчээ. Нөгөө газар чөлөөлөх асуудал. Энд чинь өнөөдөр бид нар нарны замаар явлаа нөгөө шунхлаа шатхуун дүгэх станц байдаг шүү дээ болон дээр. Тэгээ паркийн зүүн болон тэдний чинь хөрхийн үндэ нүгэ явсан байж тээ.
тоног төхөөрөмжтөр шатуун дүгээрүүгээрээ аваад тэр чигт нь газар чөлөөлөд явсан байлээ. Бусд нь энэ төрийн үйл ажиллагаанд хүндэтгэлтэй хандаж болж байхад ямар нь ингэдэг юм бэ? Энийг би бас нэг хэлье гэж бодсон. За бас нэг асуудал одоо ер нь жоохон товч тодорхой дуулгана. Энэ мятын захирлыг үндсэндээ шахаанд хийсээр байгаа ажлыг өгүүллээ л дээ. За тэр хүн ямар байсан уу энэ төр гэдгийг би жиж хэлье. Нэг л асуудлыг ярьсан. Эрх баригчд юу гэж хэлсэн? Мятын захирлыг өөрчлөх чиглэл энэ төр нь болохоор намын үзмж өнгөөр биш шүү. Чи санаж байна уу? Мятын захирлыг чөлөөлөх асуудал яригдж байгаа чинь намтай огт холбоогүй шүү. Яг уу тэр хүн ардс намын үед томилогдсон байгаа үз. Гол шалтгаан шаардлага нь юу гэхээр мэрэгжлийн бус хүн байсан юм аа. Тэгээ энэ агарын тээврийн энэ том авиа компанийг удирдах байгаа төрийн өмчтөний том авиа компанийг удирдах байгаа хүн мэрэгжлийн бус байж болдгүй маа гэсэн. За тэгж байгаа байлгүйгээ шахаж байгаа баг өөр өргөдлийн өгүүлэх гэж шиг байна л да өгүүлж байгаа шүү. Нэгтэл оронд нь томилогдох байгаа нөхөр энэ Баттүр гэдэг хүн. Гэхдээ та нар энийг мэрэгжлийн хүн байх ёстой бол гэсэн шүү дээ. Тэгээ мэрэгжлийн бус байна гэж өмнөх даргыг авч соличоод оронд нь мэрэгжлийн бус хүн авчрах юм бол энд яг чанарын ямар их гарч байгаа юм. Хоёрдугаарт нь энэ Монголын агарын тээврийн салбарт мэрэгжлийн боловсон хүч угаасаа байхгүй болсон юм. Мят компанид 800 ажилтан байдаг штэ. Зөвхөн Мят компанид. 6хан онгоцтой үндэсний тээвэрлэгч энэ компани 800 ажилтнтай. Энэ дотроос энэ салбарыг мэддэг туршлагатай бол би 80 хүн байгаа гэж бодож байгаа. Тэгээд энийг одоо өөрчлөлт, энийг шинжилт, энэ бол намын үзмжээр бишээ гэж хэлэхэр чи хүн итгэхгүй шүү дээ. Ингэж одоо нэг цаасан малгай өмсүүлж байгаа юм шиг нэг ийм одоо хулхны томилгоо хийгээд дөнгөж сая нэг мэдээ айтом дээр ороод ирсэн байна л да. За энэ мэдээг сая над руу линкээр өгсөн. Би айтом гэдэг юу руу ороод үзсэн чинь авилгалтай тэмцэх газраас баярыг саатууллаа гэсэн мэдээлэл ороод ирлээ. За ингэх ийм байлгүй дээ энэ чинь. За энэ харж байгаа үз айтом цэгийн дээр гарсан мэдээлэл байна шүү. Ерөнхий сайд дасан баярыг дөнгөж сая авилгалтай тэмцэх газраас албатан саатуулсан гэдгийг их сурвалж мэдээллээ. За Мөрдөн шалах хэлтсээс Монгол Улсын засгийн газрын 2009 онд байгуулсан оюутлогын хөрөнгө оруулалтын гэрээний зарим үүрэг биелэгдээгүй гэрээ байгуулахад тодорхой албан тушаалнууд эрх мэдлээ оруулан ашигласан байж болзошгүй асуудлаар ерөнхий сайд дасан баярыг 3 дугаар сарын 12-ны өдөр дуудан байцаалт авсан юм а. Авилгалтай тэмцэх газраас тухайн үед баярыг оюутлогын хөрөнгө оруулалтын гэрээ Эрдэнэ төлбөрийн 51%-ийг барьцааж өмнөд авалтгийн стандарт банкнаас зээл авсан гэрэгт буруутгаж буй батгүйтэй холбоотой эсэх асуудлаар байцаалт авсан талаар мэдээж байсан. За мөн авилгалтай тэмцэх газраас офшортой холбоотой данс хөрөнгөний талаарх мэдээллийг баяраас тодруулсан байдаг юм а. Дашин дуртад баяр нь элчин сайдаас чөлөөлөх дөрвөлөө ерөнхий сайдад өгсөн бөгөөд түүний чөлөөлөх хүсэлтийг засгийн газар хүлээн авч дэмжсэн юм а гэж. За ингээд энэ мэдээлэл дөнгөж сая ороод ирсэн. За энэ айтом цэгийн дээр гараад ирсэн байсан. Би энэ чинь айтом руу ороод ингээ харсан чинь нүүрэн дээр нь бол ингээд ерөнхий сайд сайхан билгийг саатуулж гэсэн мэтлэг. За шинэ мэдээ гэдгийнх нь хамгийн ихэнд нь одоо энэ мэдээ нь ороод ирсэн. Ой чинь болох нь дээ. Одоо л юм болох нь дээ. Би нэг хэлээд байна шүү дээ. Одоо л энэ хэргийг олон улсын шүүгч авчраа шүүлгэж хийсэн. Одоо л энэ асуудлыг ёстой нэг хөндлөнгийн арбитрийн шүүгээр шүүлгэждэг бол тэгэл их юм харагдан да. Тэгээ тэр нэг юм төрийн зант дайсан шиг л болж байна. Ичгүй хэлнэлт зориг тайцсан. Дашторжийн зоригт гэдэг үг хаана вэ? Тухайн үеийн эрдэс соёлын сайд тайцсан. Бүх хүн байна шүү дээ одоо. Бүгд байна тийм үү? Ерөнхий сайд нь, байгаль орчны сайд нь, тухайн сангийн сайд нь одоо байна тий. Одоо тэрхүү хайцсан. Айтом одоо бас тэр мэдээллийг тавьдсан байх байлгүй. Айтом ч өнөөдөр ерөнхийдөө энэ иргэн тойронд бол бүр цуврал сурвалжлага яг цаг алдахгүй үргэлжлээ шүү дээ тий. За бэлгээ бүж өөрөө нэвтрүүлгийнхээ цагийг урсгаж болдгоо юм уу? Танаа телевизэд эндүү сурчлагаа явуулах юм уу? Тэрнээсээ хасаач ял гэсэн юм. Манай тэрнээсээ 1 секундын реклам байхгүй байгаа. Таач бүр Монгол коммент нэвтрүүлэг та бүдгийн энэ санал шүүмжил дээр ярилцаж энэ удирдлагуудтайгаа зөвшөлдсөн ганцхан юм нэвтрүүлэг дундуур рекламгүй боллоо шүү. Тэр энийг бол ололтол гэж би болохгүй бодоод байна. За дарга нар том толгойтой ажиллаа хийдэг хүн байхгүй сул цалин авч байна шүү дээ гэсэн мэн автобус нэгтгэл нэгдүгээр бааз ягаад 13 дахь сарын цалин өгдөггүй болоо энийг лавлаж өгөөч гэсэн мэн хувьцааны үлдгэглийг өгөх лавлаад өгөөч сайхан бэлгээ сайхан хулгайллаа шүү гэсэн мэн прокурор хүн өөрийнхөө царайг хардаа яг гэдэг за хүн доромжид битгий сэтгэл хүчээрээ хүмүүс ард иргэд телевизийн мэдээллийг илүү үнэн бодиттой мэдээлэл гэж хүлээн авдаг. Энэ олон телевиз сэтгүүлч арай яриа авах гэж байхад ямар муухай авир гаргаж байна. Олонний нүдэн дээр ингэж байгаа хүн с ижигтэн ялагдагчтай хэрхэн харьцдаг нь ойлгомжтой шүү дээ гэсэн байна. За бэлгээ наадах чинь том гар бишээ. Чи битгий өөгшүүлээд
Онгорогоод вэ? Толгой муутай юм авилгадаж төрд гарчгаад иргэдийг доромжилж байна штэ. Алийг хэлж байгаа юм нөгөө прокурорыг хэлж байгаа юм уу? Аль мэдгүй. За ийм их бол тэргүүтэй нөхдүүдийг яагаад шалгадаггүй юм болоо ард түмэн яг одоо босдог цаг боллоо шүү дээ л гэсэн мэн. Монгол улсад зардал маш гаргадаг олон салбар байна. Маш их гаргадаг олон салбар байна. Эрүүл мэндийн өвчлөл их тусам зардал их гардаг. Энэ эрүүл мэндийн асуудлаа зэгслээч гэж эн чин эргээд эдийн засаг хөдөлмөр эрхлэлт бүтээмжинд сөргөөр нөлөөлөд байна. Хүүхдүүдийг 20 нас хүртэл эрүүл болох стратеги боловсруулах хэрэгтэй гэсэн байна. За энэ залуучууд дээрэм залин хийж байгаа цагтаад хилээд нэмэргүй байна. Одоо өөрсдөө л олж тооцоо хийхээс арга алгаа. Заавал олж хариуцлага тооцноо л гэсэн. За хүүхдүүд ингээл хийгээд цагдаа анхаарахгүй гинэ. За эмчнэр баг гэж бас их сантай Сүхбаатар дүүргийн 20 дугаар эмнэлэгт ээжийг халамжинд оруулахаар хурлаар оруулсан чинь ээж маань одоо 3 жил болсон гэтэл хугацаанд сунгах гэсэн чинь эмчнэр нь өөрийнхөө мөнгийг өгч байгаа юм шиг л үзмжээр л өгч байна. Ийм явдлыг дээд байгууллагад хэлсэн ямар ч нөлөө алгаа гэсэн байна. За Мят өөрөө улс төрийнхний бодлооны газар шүү дээ гэсэн байна. Илбэгийг хорчхол одоо нэг гайгүй болох гээд байх юм аа л гэсэн байна. Зам барих гээд байгаа юм бол төрийн төмөр нүүр рүү гаргаад замаа чөлөөлчихөөч битгий гуйж царай алдаад байл даа л гэсэн байна. За одоо зоригтыг барьж хорих хэрэгтэй гэсэн байна. Баярыг яг барьсан уу сайн хяналт тавихгүй бол өвчлөөд гараад явчих үедээ л гэсэн байна. Сонгогч нар 2016 оныхон горыг амсаж байна гэж бод. Ийм л төр засаг бий болж энэ прокурорын цаашдын байдлыг харьяа л гэсэн байна. Баяр ах баяргцсан баяр хүргьяа л гэж байна. Одоо бас тэгж хүн юм уу ч гэдэг манайхаж бас зарим нь арай л эндүүлэх юм. Чи бас энэ арга гэр ах トゥ байгаа шүү дээ. Дөр үнэн зөв нь нэг хөндлөнгийн нөлөөлөлгүй шудраг шүгдэл гараасаа л гэдэг л ямыг л ярих ёстой л бид. За ТV-с Монгол коммент нэвтрүүлэг. Энэ захидлыг уншаад өгөөч. Миний бие гам дүгэр 43 настай юм аа. Ам бол зургуула. 4 наснаас 17 насны хооронд 4 хүүхэдтэй. Эхнэр түүхт ажилладаг. 2015 оны 10 дугаар сард 3 дугаар нэгдсэн эмнэлэгт судас бөглөрсөн гэсэн онцтой хэвтэн эмчилгээнд орсон. Хагалгааны дараа эрүүл талд харуулт өгч ийм хүнд өвчнөөр 3 жил дандаа эм тариагаар явж байна. 3 дугаар эмнэлэгт удаа хөвтөж төр өвчин намдаах эмчилгээ хийлгэж байсан. Сүүлийн үедээ үзүүлэхээр хүндүүрлээд өрөвсөд хичүү болж байна л гэж байгаа юм байна та. Танаа телевизийн Монгол коммент нэвтрүүлэгт аль биесээр хандаж байна шүү. Одны хүч олонгүй далаа монголчуудаа. Та хоёроор дамжуулаад сайхан сэтгэлтэй Монгол түмнээсээ надад туслаач гэж чин сэтгэлээсээ хүсэж байгаамаа. Миний данс Хаан банкны 506 430 38 34 гэсэн данс байна. Утасны дугаар 89 19 61 61 гэсэн дугаар утастай би үнэн зүйлээ бичиж ирүүллээ гэсэн ийм иргэний загтал ийм юм байна. 2015 оноос хойш эхнэр түүхт ажилладаг. Ингээд ийдэх юм байна л да. Нариулагч байна уу? Энийг ингээд бариад үзүүлчихсэн. Улсууд бас уг нь ингээд бодтойхон шиг харуулад ингэчих юм бол их хэрэгтэй байгаа. Тэгээ үнэхээр бас хүнд нөхцөл байдал байд юм байна. Одоо бүр нэг өвчин намдаах эмэндээ намтгаа байчихсан. Яаралтай одоо хагалгаа ийм зүйлд орохгүй болохоо байчлаа гэдэг ийм загтал бас Монгол комментод хаягдлагдж ирсэн байна. Боч юм. Чи дайраагүй илгүү дээ. 6 барьчих гинэ. Тэгтээ ер нь цаг одоо тэгтээ нэг 20 минут байгаа хаа тий. За манай найруулагч ухаалтах чинь дуусгая. Ийм байхгүй юу? Ингээд одоо нөгөө баруун талд нь эрүүд байсан талд нь ингээд бас харуулт өгöd байгаа юм байна. Ингээд судсан л одоо задарчдаг юм уу да. Их л хэцүү хүнд онцтой хүн болтой юм байна. За ингээд энэ иргэнд бас туслах хүсэлтэй сайхан сэтгэлтэй Монгол зан олныгоо тэр холбогдох дугаараар нь холбогдоод тэр тоот дансанд нь сэтгэлийнхээ танд би гөргөрөө гэж уриалъя. За тэгээд үнэнхүү найруулагч маань тохиогоо өгсөн байсан. За дуусах нэмж хэлэх ярих зүйл үүссэн үү? За байхгүй энэ дөө. Угаасаа цаг болчих ч тийм. Тэглээ. За өргөөлөө дундаа. За тий. За Монгол коммент мегур гаргийн дугаартаа нэгдсэн нийлсэн. Сан сэтгэлээ цензургүй сайхан битсэн илгээсэн бүх үзэгч түмэндээ баярлалаа. Тэгээ манай нэвтрүүлэг бол нэг зүйлийг бас би хэлэхгүй болохгүй. Өдрийн дугаар YouTube суваг дээр байршаад байгаа юм билэ. Монгол коммент гэдэг кириллээр бичээд орохоор өдрөөр ороод байгаа юм билэ. Яг ямар хөө оруулаад байгааг нь мэдэхгүй. Гэхдээ Монгол комментиг бас энэ онлайнд YouTube-д ингэж байршуулж өгж байгаа танд баярлалаа. Хийж байсан хамаалга. Тэгээд биенийхээ чадах чинээгээр энэ үйл ажиллагааг дэмжиж байгаад бол талархаж байна гэдгээ илэрхийлье. Эфэм болоод дамжуулдаг болчихсон. За ингээд ер нь бол асуудал жигдэрж байгаа шүү. За маргааш 5 гараг 18 цаг тэг минуттай энэ эндэр дээрээс уулзъя. Урайгаа. Монгол комментэд нэг